Аз номхон далайн бус нутгийн худалдаа ажилт дүүрийн танхимуудын нэгдсэн холбооны ерөнхийлөгч ноён Жамал Инашвили энэ сарын 5-наас 10-ны өдрүүдэд Улаанбаатар хотын албан ёсны ажлыг хийлээ. Аз номхон далайн бус нутгийн худалдаа ажилт дүүрийн танхимуудын нэгдсэн холбоо нь 1966 онд анх байгуулагдсан өдгөө 27 орны 47 үндэсний болон орон нутгийн худалдаа ажилт дүүрийн танхимуудыг игнэндээ нэгтгэсэн. Бүсийн хэмжээнд бизнес эдийн засгийн хөгжлийг хангаж чиглэсэн үйл ажиллагаа явуулдаг олон улсын нэр хүндтэй байгууллага юм. Монголын үндэсний худалдаа ажилт дүүрийн танхим нь Аз номхон далайн бус нутгийн худалдаа ажилт дүүрийн танхимуудын нэгдсэн холбоонд 1997 онд үндсэн гишүүнээр элсэж холбооны үйл ажиллагааг Монголын бизнес эрхлэгчдэд хүргэн ажиллаж байгаа төдий үе 2016 онд Монголын үндэсний худалдаа ажилт дүүрийн танхимын дарга оюун чимэг тус холбооны бодлого боловсруулах гүйцэтгэх зөвлөлийн 6 дэд ерөнхийлөгчийн нэгээр сонгогдсон ажиллаж байна. Аль жилийн хүрээнд Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга Аз номхон далайн бус нутгийн худалдаа ажилт дүүрийн танхимуудын нэгдсэн холбооны ерөнхийлөгч ноён Жамал Инашвилийг хүлээн авч уулзлаа. Улсын их хурлын гишүүн гадаад харилцааны сайд Цогтбаатар Аз номхон далайн бус нутгийн худалдаа ажилт дүүрийн танхимуудын нэгдсэн холбооны ерөнхийлөгч ноён Жамал Инашвилийг хүлээн авч уулзаж гадаад худалдааг нэмэгдүүлэх, хөнгөвчлөх, экспортыг хөрвүүлэх, хөрөнгө оруулалт татах асуудлаар санал солилцлоо. Аз номхон далайн бус нутгийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн чуулган боллоо. Улаанбаатар түншлэл 2018 нээлтийн үйл ажиллагаанд Аз номхон далайн бус нутгийн худалдаа ажилт дүүрийн танхимуудын нэгдсэн холбооны ерөнхийлөгч ноён Жамал Инашвили оролцлоо. Аз номхон далайн бус нутгийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн чуулганы хүндэтгэлийн хүлээн авалт боллоо. Аз номхон далайн бус нутгийн худалдаа ажилт дүүрийн танхимуудын нэгдсэн холбоогоор дамжуулан бизнесийн хамтын ажиллагаа өргөжүүлэх нь чуулга уулзалт боллоо. Монголын өв соёлтой танилцах цонжин болдог аялал, бэсрэг наадам зэрэг албан ёсны болон бусад холбоотой үйл ажиллагааг Монголын үндэсний худалдаа ажилт дүүрийн танхим өндөр дээд хэмжээнд зохион байгууллаа. Аз номхон далайн бус нутгийн худалдаа ажилт дүүрийн танхимуудын нэгдсэн холбооны ерөнхийлөгч Жамал Инашвилийг дагавдан манай улсад дээрх холбооны орлогч захирал Амадор Хонрадо, бүгд найрамдах Хятад ард улсын торгоны замын олон улсын худалдааны танхимын ерөнхий нарийн бичгийн дарга Ли Жунхан, торгоны зам олон улсын худалдааны танхимын санхүүгийн хорооны дарга Дэвид Кянг болон Аз номхон далайн бус нутгийн худалдаа ажилт дүүрийн танхимуудын нэгдсэн холбооны дэргэдэх бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн зөвлөлийн ерөнхийлөгч Хатагта Мукта Нандины Жэн нарын 8 орны худалдаа ажилт дүүрийн танхим хөрөнгө оруулагчид худалдаа хэмжих байгууллагууд аж ахуйн нэгж байгууллагын төлөөлөл болсон 32 төлөөлөгч хүрэлцэн ирж Монголын үндэсний ажилт дүүрийн танхимаас зохион байгуулдаг B2B уулзалтанд оролцлоо. Төрийн болон төрийн бус байгууллагын холбогдох албан тушаалтан бизнес эрхлэгчидтэй уулзаж санал солилцсон. Мөн аль жилийн хүрээнд бизнес форум болон Аз номхон далайн бус нутгийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн чуулганы зохион байгуулснаас гадна зочид төлөөлөгчид Монголын аялал жуулчлалын гол бүсгүүдээр зочилж Монголын хязгаарч давтагдашгүй өв соёлтой танилцсан юм а. Холбооны ерөнхийлөгч өөрөө ажиллаж байгаа нь бол их ач холбогдолтой байгаа. Мөн түнчлэн давхар бол дэд ерөнхийлөгч нэрсэн. Энэ 11 сар сонгуул бол бас дараагийн 4-8 жил удирдах ирээдүйн ерөнхийлөгч бас ирсэн байна. Нэгдүгээрт нь. Хоёрт нь бол торгоны зам гэдэг дагуух бол 3 жилийн байгуулагдсан тийм танхимуудын холбоо байдаг. Үүнд бол үүсгэн байгуулсан Монголын үндэсний худалдаа танхимаас оролцож явдаг. Энд бол 100 гаруй улс, 80 гаруй улсын 100 гаруй байгууллага танхимууд бол холбогддог. Ялангуяа энэ олон улсын байгууллагууд донд бидний өөрсдийн идэвхтэй тоглогч нар байж, идэвхтэй давтсан бэлтгэж өгч, харилцан ашигтай ажиллах нь бол бидний өөрсдийн оролцооноос их чухал юм байна. За өнөөдөр Монгол улсад Аз номхон далайн бус нутгийн худалдаа ажилт дүүрийн танхимуудын холбооны ерөнхийлөгч анх удаа ажиллаж байгаа. Энэ байгууллагын холбооны дэд ерөнхийлөгчийн хувьд миний бие болон манай танхим маш их ач холбогдол өгж байгаа. Яагаад гэвэл өнөөдөр бизнесээ бус нутгийн хэмжээнд гаргах одоо энэ боломжийг энэ аль жилийн хүрээнд зохион байгуулж байгаа бүхий л арга хэмжээгээр Монголынхаа бизнес эрхлэгчд олгож байгаа.
Аз номхон далайн бус нутгийн худалдаа ажил дүүрийн танхимуудын нэгдсэн холбооны ерөнхийлөгч Жамал Инашвили тус холбооны удирдлагууд болон торгоны замын олон улсын худалдааны танхимын төлөөлөгчид Монгол улсын ерөнхийлөгч Баттулгад бараалгаж бус нутгийн болоод олон улсын эдийн засаг бизнесийн салбарын өнөөгийн байдал цаашид өргөжүүлэх боломж сэдвээр ярилцаж санал солилцлоо. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга Аз номхон далайн бус нутгийн худалдаа ажил дүүрийн танхимуудын холбооны ерөнхийлөгчийн Монгол улсад хийж байгаа аль жилийн хүрээнд зохион байгуулагдах бизнес уулзалтын үеэр хоёр талын бизнес эрхлэгчид харилцан ашигтай хамтын ажиллагааны гараа эхлэнэ гэдэгт итгэж байгаагаа илэрхийлээд хөдөө аж ахуй, аялал жуулчлал, газар тариалангийн салбарт бизнес эхлүүлэх боломж байгааг дурдлаа. Ерөнхийлөгчийн зүгээс дурдсан салбарт богино хугацаанд амжилт гаргахын тулд хичээн ажиллах төдийгүй форумын үеэр Монголын онцлогийг тусгасан асуудлыг ярилцах саналыг нухацтай авч үзэхээ илэрхийлсэн юм. So and the president during the meeting with the president he actually advised us to focus on the several sectors in the economy, of course, which we also believe that has a very good potential. So paying attention, for example, one of them is agriculture. So agriculture has a huge potential in your country, and we believe also the food processing can have a very good potential because they're always better to produce to make value-added products. This is very important. Another big potential in cashmere production and the branding the Mongolia as the best and biggest producer of the cashmere in the world and the high quality, which is a very important as well. You know, so big potential in tourism. Still a lot of possibilities because you have such a beautiful nature, such a environment, and such a different, you know. So from the Gobi Desert to the mountain part, from the dry to with a lot of rivers and water. So there is a big potential, and of course you have to invest in infrastructure together with the foreign partners, in roads, in hotels. This is the potential for the country. I'm not talking about the mine. Mine has already been established, and always in mining industry, the investor is. You can always have the big investors than big players, but those industry, agriculture, tourism, it's also very important for the small and medium business, and it's very important also for the employment issue. So it employs a lot of people. Аль жилийн хүрээнд Аз номхон далайн бүсийн худалдаа ажил дүүрийн танхимуудын нэгдсэн холбооны ерөнхийлөгч Жамал Инашвили тус холбооны орлогч захирал Амадор Хонрадо бүгд найрамдах хятад ард улсын торгоны замын олон улсын худалдааны танхимын ерөнхий нарийн бичгийн дарга Ли Жунхан, торгоны зам олон улсын худалдааны танхимын санхүүгийн хорооны дарга Давид Кянг нарын тэргүүтэй зочид төлөөлөгчдийг улсын хурлын гишүүн, гадаад харилцааны сайд Цогтбаатар хүлээн авч уулзсан бүс нутгийн эдийн засгийн хамтын ажиллагаа, гадаад худалдаа, бизнесийн салбарыг хөгжүүлэхэд төрөөс баримтлах бодлого, гадаад худалдааг нэмэгдүүлэх, худалдааг хөнгөвчлөх, Монголын экспортыг төрөлжүүлэх, гадаадаас хөрөнгө оруулалт татах, Монголын бизнес эрхлэгчид олон улсын тавцанд гарахад нөлөөлөх хүчин зүйл үр өгөөж зэрэг асуудлыг хөндлөн ярилцаж санал бодлоо солилцсон юм. Түүнчлэн гадаад харилцааны сайд Цогтбаатар 21-р зууны далайн торгоны замыг хамтран байгуулах зорилго бүхий бүгд найрамдах хятад ард улсны нэг бүс нэг зам санаачлагын хүрээнд логистик зам тээврийн чиглэл голсон эдийн засгийн коридор байгуулах хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр идэвхтэй ажиллаж байгаагаа дурдаад санаачлагыг хэрэгжүүлэх үүднээс бүс ба зам хөтөлбөртэй холбоотой арга хэмжээнд оролцох албаны төлөөлөгч хөрөнгө оруулагч нар зориулсан тусгай гарцыг хөлийн хяналтын бүсүүдтэй байгуулсан болохоо танилцуулсан юм. Мөн хамтын ажиллагааны хүрээнд Монголын жижиг дунд үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүний гадаадд сурталчлах, гадаадын хөрөнгө оруулалт, жижиг дунд үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж, техник технологи, инновацийг Монголд нэвтрүүлэхэд суур нөхцөл бүрдсэн болохыг онцоллоо. Монголын засгийн газрын хийж явах ёстой ажил юу гэвэл зах зээлийн тэлж өгөх. Бараа бүтээгдэхүүн нэвтрэх боломжийг чөлөөлж өгөх. Энэ бол засгийн газрын ажил. Бизнес дангаараа энийг хийж дийлэхгүй. Энийг бид нар хийгээ явж байгаа. Одоо Японтой чөлөөтэй талдааны хэлэлцээр байгуулаад явж байна тийм биз.
Дэлхийн худалдааны байгууллагын хүрээнд бид нар энэ худалдааг хөнгөвчлөх гэрээ дөнгөж сая байгуулагдсан олон улсын гэрээ энэ бүгд чинь манай бизнесүүдэд ингээд эргээр нөлөөлөх ёстой. Энэ зах зээлийн тэлэх ажлыг бид нар хийж байгаа ёстой. Энийг бид нар хийхэд энэ гадны одоо худалдаа аж үйлдвэрийн танхимуудтай бид нар хамтарч ажиллах маш их хэрэгтэй байна. Азийн номхон далайн орнуудын худалдаа аж үйлдвэрийн танхимуудын нэгдсэн холбооны ерөнхийлөгч Жамал Инашвилигийн ажлын хүрээнд Азийн номхон далайн бус нутгийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн чуулганы зохион байгуулсан юм. Азийн номхон далайн бизнес эрхлэгчдийн чуулга уулзалтын урилгыг бүлийн орч хүртсэн ирсэн та бүхэн хатагт эрхлэгчийн яамдан Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын нэрийн өмнөөс болон хувийн зүгээсээ энэ өдрийн түмэн амлалтыг айлтгая. Энэ чуулганаар олон улсын хамтын ажиллагааг хөгжүүлэх замаар бизнесийн боломжуудыг бий болгох сэдвийн дор Азийн номхон далайн бус нутгийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн хамтын ажиллагаа, бизнесийн боломжууд, эмэгтэйчүүдийг эдийн засагт үзүүлэх нөлөөлөл, оролцоог нэмэгдүүлэх болон цаашид бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн өсөх, хөгжих арга замуудын талаар хэлэлцдэг. Хуралдааны эхэнд жижиг дунд үйлдвэр болон бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийг санхүүжүүлэх сэдвээр олон улсын санхүүгийн корпорац, санхүүгийн зөвлөх үйлчилгээний Азийн номхон далайн бус нутаг хариуцсан дарга Рэйчел Фриман илтгэл тавьсан бол Европын холбооны худалдааг дэмжих төслийн багийн ахлагч хатдаг Кармен Фратита Монгол улсын худалдааг дэмжих сэдвээр экспортлогч, эмэгтэй бизнес эрхлэгч Наран Кашмир компани олон улсын зах зээлд нэвтрэх экспортын туршлага сэдвээр тус илтгэл тавьж, жижиг дунд үйлдвэрлэлийн хууль, татварын орчин, хөдөлмөрийн хууль зэрэг бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн өмнө тулгамдсан асуудал хийгээд эмэгтэйчүүд эдийн засгийн хувьд яаж хүчрхэг болох вэ гэх мэт асуудлыг хөндөн тодорхой арга замыг эрэл хийлэн ярилцлаа. Манай Монголын бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн бизнес гэдэг бол 1.5 их $80 байгаа. Тэгэхээр тэр бизнес руу яагаад юм банкуд орохгүй юм? Тэ яагаад бизнес эрхлэгч эмэгтэйчүүд зээл авахд одоо эрэгтэйчүүдс илүү хэцүү юм гэдэг энэ асуудлуудыг бол ярьж байгаа. Хоёрдугаар асуудал нь бол экспортоо яаж бид нар дэмжих вэ? Аз Пасифик гэдэг чинь өөрөө маш том мөч одоо бүс болсон байж байна. Хамгийн баян орнууд явж энэ бүст одоо төрхөөр байгаа. 21-р зууны харуул. Тэгэх юм бол бизнес эрхлэгч эмэгтэйчүүд яаж энд ямар боломжоор яаж оролцох вэ гэдэг энэ том асуудлыг ярьж байна. Гуравдугаар асуудал нь ерөнхийдөө мэдээж хэрэг эмэгтэйчүүд учраас яаж эмэгтэйчүүдээ эдийн засгийн хувьд хүчрхэг болох вэ? Яаж ажлын байрыг бий болох вэ? Яагаад манай эмэгтэйчүүд төр нам засгийн өндөр албан тушаал байхгүй байгаа? Яагаад сумын дарга нарын эмэгтэйчүүд биш байгаа? Энэ бүх асуудлуудыг бид нэр бүгдээрээ мэдж байгаа. Тендеринг комисс яагаад ганцхан эмэгтэй? Тэр ганц эмэгтэйгээ яагаад төлхөө гаргачтай? Тэгэхээр энэ бүх асуудлуудыг үнэхээр бид нар эдийн засгийн 50% бий болгож байгаа. Үнэхээр ажлын байрны 75% бий болгож байгаа бол бид нар замбраатаагаар бодлоготойгоор энэ болгоныг бол ингээ ярилцах хэрэгтэй. Тэгээ бусад орнуудаас бас суралцах хэрэгтэй. Бидний манай болоод бидний гол зорилго орчин үеийг тэгээд хүмүүсийн ажиллах орчин нөхцөлд аятаата тийм барилга байгууламжтай байхыг аягүй хүсдэг. Тэрний төлөө одоо зүтгэж байна. Тэгээд бас хүндрэл нь ерөөсөө л ажиллах хүчин. Ажиллах хүн олдохгүй энэ Монголд. Тэгээд аягүй тогтворгүй байна. Ирчээд ажил хийхээсээ илүү бас нэг боломжийн цалин аваад тэгжингээ байж сонирхолтой. Тэгэхээр техник мэргэжлийн сургуулиудыг одоо төлхөө бүр энд л их хүмүүсийг сайн бэлтгэж өгмөр байна. Энэ өдөр Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим нийслэлийн засаг даргын тамгын газраас жил бүр хамтран зохион байгуулдаг Улаанбаатар түншлэл 2018 олон улсын намрын үдсэглэн худалдаа 43 дахь жилийнхээ нээлттэй хийлээ. Үдсгэлэнгийн нийтийн үйл ажиллагаанд Азийн номхон далайн орнуудын худалдаа аж үйлдвэрийн танхимуудын нэгдсэн холбооны ерөнхийлөгч Жамал Инашвили тэргүүтээ зочид төлөөлөгчд оролцсоноос гадна тус байгууллагын үйл ажиллагааг сурталчилсан павильон ажиллалаа. Улаанбаатар түншлэл 2018 үдсгэлэн худалдаанд дотоодын аж ахуйн нэгж байгууллагуудын үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг сурталчлах, тэдгээрийн үйл ажиллагааг дэмжих, олон улсын зах зээлд өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх түншийн харилцаа холбоо тогтооход чиглэгдсэн бөгөөд энэ жилийн үдсгэлэнд дотоодын 80 гаруй бизнес эрхлэгчид аж ахуйн нэгжүүдээс гадна Тайваны 10 гаруй аж ахуйн нэгж оролцож бүтээгдэхүүнээ Монголын хэрэглэгчдэд сурталчилсан юм.
Энэ үеэр жижиг дунд бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн төлөөлөл болсон салбартаа тэргүүлэгч бизнес эмэгтэйчүүдийг онцлон Аз номхон далайн бусын худалдаа аж үйлдвэрийн танхимуудын нэгдсэн холбоо Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас Enterprise International Awards гардуулсан юм. За мэдээж маш олон бизнес эрхлэгч эмэгтэйчүүд байгаа. За тэгээд манай салбар бол өөрөө их онцлогтой. Яагаад гэвэл одоо маш олон ажлын байрыг бол бий болгож байдаг. Манай зөвлөлт ойдлын салбар бол одоо нэг өөрчлөлтсөн эмэгтэйчүүд нэлээ их одоо ажилладаг. Ер нь одоо дан эмэгтэйчүүд л ажилладаг гэх үү дээ. Тийм салбар байдаг бас түүгээр их онцлогтой. Би Баянгар аймагт тэр баялаг богд компани захирлаар одоо 25 жил ажиллаж байна. Манай компани маань гадаад худалдаа болон худалдаа үйлчлэгээний чиглэлээр ажилладаг. Тэгээ цаашдаа бол би бизнесийнхаа өрөөг одоо өргөжүүлж мөн өөрийнхөө одоо буудлын орон тоог олон болгож ажлынх одоо цаашаа зорилготой байна. Аз номхон далайн бүс нутгийн худалдаа аж үйлдвэрийн танхимуудын нэгдсэн холбооны ерөнхийлөгч Жамал Инашвилигийн айлчлалын 2 дахь өдөр Аз номхон далайн бүс нутгийн худалдаа аж үйлдвэрийн танхимуудын нэгдсэн холбоогоор дамжуулан бизнесийн хамт ажиллагаагаа үржүүлэх сэдв чуулга уулзалт энэхүү нийгэм бэлэн болсныг мэдээлэхдээ таатай байна. Монгол улсын ерөнхий сайд илгээлт ирүүлсэнийг маш их танилцуулъя. Аз номхон далайн бүс нутгийн худалдаа аж үйлдвэрийн танхимуудын нэгдсэн холбооны ерөнхийлөгч Жамал Инашвилигийн Монгол улсад хийх албан ёсны айлчлалын хүрээнд зохион байгуулагдж байгаа чуулга уулзалтанд хүрэлцэн ирсэн та бүхэнд чин сэтгэлийн халуун мэндчилгээ дэвшүүлгийн ялдамт энэхүү нэр хүндтэй ач холбогдолтой арга хэмжээг зохион байгуулж байгаа Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимд Монгол улсын засгийн газрын нэрийн өмнөөс болон хувьяасаа гүн талархал илэрхийлье. Монгол улс Аз номхон далайн бүсийн орнуудтай түншлэлийн харилцаа хөгжүүлэх хүрээнд хамтын ажиллагааг олон салбарт өргөжүүлж харилцан ашигтай төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа бөгөөд хамтын ажиллагаанд эдийн засгийн гол хөдөлгөгч хүч болсон бизнес эрхлэгч, хөрөнгө оруулагч, тэдний эрх ашигыг хамгаалсан эрх бүхий байгууллагуудын оролцоо нэн чухал юм. Монголын хөрөнгө оруулалтын орчныг олон улсад таниулах, бүс нутгийн хэмжээнд эдийн засаг, бизнесийн харилцааг өргөжүүлэхэд өргөн цаг хүрээтэй арга хэмжээ болж байгааг зохион байгуулагчдын зүгээс онцолж байлаа. Personally experienced the beauty of Ulaanbaatar, but also to meet members of its business community. We certainly look forward to learning from you on the current business conditions, major economic developments and opportunities that Ulaanbaatar and Mongolia as whole has to offer to foreign investors, particularly those from cacci member countries. Yesterday, we had the honor to meet with the 边境的接壤的这种关系是发展贸易，特别是发展“一带一路”框架下的贸易和旅游是一个非常重要的方面。那么我说说旅游，我觉得中国是全世界第一个旅游大国，第一大国。那么中国的旅游在蒙古是很少的，怎么办呢？应该是加大对蒙古特色景点的一种宣传，特别是应该强调一个蒙古是历史上草原丝绸之路的重要的节点国家。那么中蒙俄经济走廊的建设也应该和中蒙俄草原丝绸之路旅游的建设来重合起来，来相互融通。我想通过旅游会促进商贸的发展。Залва бизнес харилцан ашигтай байх энэ нөхцөл дээр явдаг учраас энэ гадны ирж байгаа зочид бид нар аль болохоор Монголд бусад орнуудаас өгж байгаа хөнгөлт энэ таатай нөхцлүүдийг ашиглан бусад дэлхийн зах зээл дээр гарах боломжтой юм а гэдгийг маш одоо зөвөр танилцуулснаар эргээд биднээсийн энэ хийж байгаа арга хэмжээ маань манай бизнес эрхлэгчид
манай эдийн засагт маш их эерэг нөлөө үзүүлэх ийм байдлыг бий болгосоо гэдгээр бид нар хүчин чармаалтаа гаргаж ажиллаж байна. Аз намхан далайн бүс нутгийн худалдаа аж үйлдвэрийн танхимуудын нэгдсэн холбоогоор дамжуулан бизнесийн хамтын ажиллагааг өргөжүүлэх сэдвэд чуулга уулзалтын хүрээнд энэ үдэш хүндэтгэлийн арга хэмжээнд зохион байгуулсан. Уг арга хэмжээний үеэр Аз намхан далайн бүс нутгийн худалдаа аж үйлдвэрийн танхимуудын нэгдсэн холбооны Lifetime Member буюу насан туршийн гишүүн болсон аж ахуйн нэгжүүдэд гишүүнчлэлийн гэрчилгээ гартуулах ёс занлын ажиллагаа болсон юм. Энэ cacci-гийн одоо аль биесны насан туршийн одоо гишүүнээр хоёр компани сонгогдсон юм байна. За нэг нь манайх, за нөгөөдг нь Монгол базаарт юм байна. Харин тус холбооны дээд шагнал болох Алтан цомыг Хаван богд, MCS Holding, Номин Holding, Петровис, Монполимент, IT Zone, Хаан банк, Улаанбаатар банк зэрэг 16 аж ахуйн нэгж гартан аваад байна. Аз намхан далайн бүс нутгийн худалдаа аж үйлдвэрийн танхимуудын нэгдсэн холбооны ерөнхийлөгч Жамал Инашвили болон торгоны замын олон улсын худалдааны танхимын ерөнхий нэрийн бичгийн дарга Ли Жунхан тэргүүтэй төлөөлөгчид угчуулга уулзалтыг Монгол улсын эдийн засаг, бизнесийн салбарыг бүрэн зураглалаар нь харах боломж бүрдүүлсэн үр дүнтэй чуулга уулзалт боллоо хэмээн дүгнэж Монгол улс нөөц бололцоогоо бүрэн ашиглаж чадвал бүс нутгийн хэмжээнд идэвхтэй тоглож болох бүрэн боломж байгааг онцолдсон юм.